Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээл мөнгө ба нэр хүнд. За ихэнх хүмүүс мөнгөнд анхаарлаа хандуулж ажилладаг. Тэгэхээр мөнгө хөрөнгөнөөс гадна нэр хүнд гэсэн ойлголт байдаг. Тэгэхээр хүмүүс бол нэр хүндийн хөрөнгөн дээр анхаарлаа илүү төвлөрүүлэх хэрэгтэй юм. За ихэвчлэн томоохон бизнес, ялангуяа тэр бомтнууд болохын тулд хэрхэн нэр хүндээ өсгөх вэ гэдэг асуудал их чухал байдаг. За бизнесмен хүмүүс бол ихэвчлэн биет хөрөнгө мөнгөний төлөө яваад байдаг. Гэвч мөнгөтэй болсноороо бас тэр зүйл нь амжилттай болж ийн үгүй бол бас үгүй юм. За мөнгнөөс илүү зүйл бол нэр хүнд байдаг. Тэгэхээр хүний нэр хүнд өсөх тусам тэр нэр хүндтэй хүнийг хүмүүс зар сурталчилгаанд тохиолуулахыг хүсдэг. За нэр хүнд бол бас нөгөө талаараа мөнгө буюу хөрөнгө байдаг. Тэр олонний танил нэр хүндтэй хүн дээр хамгийн өндөр төлбөр өгч хүмүүс очдог. Тэ? За жишээ нь багш байлаа гэж бодоход маш олон математикийн багш байдаг юм, англиний багш байдаг боловч хамгийн их олонд нэрэн төгсөн олон хүмүүс тэр хүний талаар ярьдаг. Ийм нэр хүндтэй хүн байх юм бол хүмүүс хүүхдээ суулгахдаа нөгөө хүний нэр хүндийг буюу сонгодог. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэр хүнд нь тухайн хүнд борлуулалтыг авчирдаг. Дээрэс нь хөрөнгө бол зөвхөн мөнгө биш юм аа. Тэгвэл хэрхэн нэр хүнд болох хөрөнгийг бий болгох вэ гэж ярилцъя. Тэгвэл бид эхлээд нэр хүнд гэдгийг ярихаас өмнө танилын хүрээ гэдэг ойлголтыг ярих хэрэгтэй. За одоогийн бизнест бол танилын хүрээ их байх тусам таны бизнес амжилттай байдаг. Гэхдээ та хичнээн хүмүүсийг таних нь чухал биш, харин нөгөө хүмүүс чинь таныг хэр үнэлдэг, таныг хэр таньдаг вэ гэдэг нь бол илүү чухал юм. За танилын хүрээний төлөө явах бус харин хэн таныг таних вэ гэдэг илүү чухал байдаг. Таныг хүн таниад илүү итгэж байвал хүмүүс маш их хамтын ажиллагааны гэрээ хийж эхэлдэг. За нэр хүнд өсөхийн хэрээр таны эргэн тойрон тантай олонний танил хүмүүс найзлахыг хүсдэг. Тэр хэмжээгээр бас борлуулалт, бас хамтарч ажиллах саналууд ихэрнэ гэсэн. Таны нэр хүнд өсснөөр борлуулалт өсдөг, бас маш олон төрлийн боломжууд нэмэгддэг. Танилын хүрээ бас өсдөг. Яг л цасан дээр бид нар бөмбөлөг эргүүлэхийг мэднэ шүү дээ. Бөмбөлөг маань жижиг байснаа цасан дээр өнхрүүлсэн томорсоор байдаг. Үүнтэй адилхан таныг хизээж төсөөлөөгүй нэр хүнд бий болдог. Тэд хэрхэн нэр хүндийг бий болгох тэр томоохон бизнесүүд бол ажилтдаг. Амжилтанд хүрч чадахгүй хүн бол зөвхөн мөнгөтэй болохын тулд л ажилтдаг. За тэгэхээр хүн өндөр ур чадвартай, туршлагатай, мөн олон хүн нөлөөлөх тусам тэр хүний нэр хүнд өсдөг. За зарим хүмүүс маш сайн багш, маш сайн инженер байдаг. Өөрийнхөө ур чадвар дээр хамгийн шилдэг нь болоод эхлэхээр хүн бүр хамтарч ажиллахыг хүсдэг. За зарим хүн хэдий ур чадвартай байсан ч тэр хэмжээний орлого олж чаддаггүй. Яагаад гэвэл тэд юу мэддэг вэ гэхээр тэд хувь хүний маркетинг хийх дээрээ алдаад байдаг. Тэд өөрийгөө сурчлах гэхээсээ илүү бас хүмүүст их туссан байдаг. Өөрийгөө ер нь сурчлах хэрэгтэй. За бид нар бага байхдаа ийм зүйлийг сонсч ирсэн төрсэн цагаас эхлээл тэнэг хүн ихнэрээ магтдаг гэж. Энэ бол муу гэж боддог байсан. Гэтэл өөрийгөө хүмүүстэй зөв таниулах тусам тухайн хүний нэр хүнд танилын хүрээ өсч байдаг. Компани үйл ажиллагааг сурталчлах, маркетинг хийж брэнджүүлэх тусам хүмүүс танигддаг гэсэн. Тэм учраас өөрийнхөө үр дүнг сурчлах хэрэгтэй. Мөн мэргэжлийн холбоодод бас очиж болно. За жишээ нь та магадгүй мэргэжлийн нэгтлэн бодогч бай гэж бодъё. Тэгвэл нэгтлэн бодогчдын институт бүртгүүлээд тэр хэмжээнийхэн сургалтанд суугаад магадгүй олимпиад байдаг юм уу, янз бүрийн салбарын чиглэлийн уралдаан тэмцээнд ороод төрүүлж эхлэх юм бол та бусдад танигдж эхэлдэг. За үүнтэй адилхан маш олон өсчин гоо сайханчд байдаг тийм. Гэтэл чимээгүй л үсээ засаад чимээгүй л ажиллаа хийгээд ах юм бол хинт ч танигдахгүй. Харин эсвэргээрээ ямар тэмцээн уралдаан байна тийм. Аймгийн тэмцээн, бүсийн тэмцээн, улс орны тэмцээн уралдаанд ороод тэр хэмжээгээр өөрийгөө таниулаад ирэх тусам хүмүүс тэр хүнийг сонгоно гэсэн үг.
Тэгэхээр өөрөөр хэлбэл нэр хүнд болвол одоо таныг таних тэмдэг гэж хэлж болно. Тэр чанаргүй ихтгэл алдсан гэж одоо магадгүй хүмүүс бодож байж болно тийм. Энгийн хүн яаж эксперт болох вэ гэхээр зөвхөн одоо 8 цаг ажиллаад одоо гэртээ хараад амарна гэсэн үг биш. Харин одоо илүү өмнөхөөсөө хурдан ажиллаж, илүү үр дүнтэй ажиллаж, илүү одоо ажиллах тусам одоо тэр санал боломжууд ирдэг байх нэ. Тэгэхээр бид нар энэ сошиал дээр за сүүлийн үед Facebook инфлюенсеруудыг мэднэ. За эдгээр бол одоо өөрийнхөө тэг хэдий олон дагагчтай байх тусам тэр хэмжээгээр одоо их нэр хүндийг нь дагаж мөнгө их орж ирдэг гэдгийг битээр харж байгаа. Тэгэхээр баг одоо телевизийн зар сурталчилгаанаас илүүгээр те энэ инфлюенсерүүдээр дамжуулж одоо тухайн хүний нэр хүн дээр нь дамжуулж одоо маркетинг хийх юм бол тухайн компани маркетинг одоо илүү хүмүүст хүрдэг байгаа. Одоо жишээ нь бид нар од заяаг мэднэ тийм ээ. Тэгэхээр миний сонссноор бол од заяа нэг одоо бараа бүтээгдэхүүнээс сурталчлахдаа 3 сая төгрөгөөр сурталчилдаг гэж ярьж ирсэн. Тэгэхээр энэ маань одоо зөвхөн од заяа бараа бүтээгдэхүүнээс сурталчилж байгаа боловч одоо цаана нь бол маш том баг ажиллаж идэг. Тэгээд энэ контентыг бүтээн, телевизийнхэн зураг авагч, за мөн тэрийг найруулагч гэдэг юм ард нь маш том баг ажиллаж идэг. Бид нар наан харахад бол нэг хүн боловч те цаана нь бол хичнээн хүмүүсийн уран бүтээл байж идэг. Магадгүй нөгөө компани 3 сая төгрөгөөр бараа бүтээгдэхүүнээ аль нэг телевизэд өгөх юм бол за тэр телевизэд өгж байгаа одоо манай бүтээгдэхүүн сайн ирж аваарай. Ийм мундаг бүтээгдэхүүн шүү гэхээсээ илүүгээр одоо орчин үед бол тухайн хүн нэр хүн дээрээ те би энэ бүтээгдэхүүнийг хэрэглэсэн чинь одоо надад илүү ийм мэдрэмж төрлөө гэж ярих юм бол хүмүүс тэр хүнд илүү дагдаг, тэр хүнийг дуурайдаг учраас тэр хүний хэрэглэж байгаа бараа бүтээгдэхүүнийг илүү авна гэсэн. Тэгэхээр энэ нь бол эргээд одоо тэр мөнгийг дагуулж байгаа. За мөн эсэргээрээ те одоо компани бай гэж үү. Тэгвэл компани одоо ямар ч бараа бүтээгдэхүүн зарж иж болно. Гэхдээ тухайн бараагаа те одоо үргэлж бас одоо олон хүмүүс таниулж авах хэрэгтэй. Тэгэхээр энэ таниулаагүйгээсээ болоод хүмүүс мэддгүйгээсээ болоод худалдаа авалт хийдэггүй. Тэгэхээр би ийм зүйл хийж гин, манай компани энийг зарж байгаа. Одоо энэ бүтээгдэхүүн ийм давуу талтай гэдэг юм. Хүн болгон тэрийг таниулаад эхлэхээр мэдээж огцом шууд худалдаа авалт бол их болохгүй. Тэгэхээр явандаа бол үйл ажиллагаа сайжирдаг байна. Тэгэхээр хүний нөгөө тархинд байрших. За энэ бол одоо гинт хүн одоо нэг бодонгуудаа тэ нэг сонсонгуудаа шууд автахгүй. Харин тэр мэдээллийг хүний тархинд дахин байршуулахад тэр бүтээгдэхүүнийг бол худалдаж авдаг юм аа. За жишээ нь бид нар энэ компани одоо бүтээгдэхүүн борлуулах энэ үйл ажиллагааг за ямар нэгэн тоглоом гэж бодъё. Тэгвэл одоо тоглоомд ямар хүмүүс ялдаг вэ гэвэл мэргэжлийн одоо тоглогчд ялдаг. Жишээ нь бид нар одоо нэг сумаар тэг хит хитэн туулай ондог гэж зарим хүмүүс ярьдаг бол одоо тэг салбар дээр хамгийн сайн үйлчлэгээ үзүүлдэг хамгийн их одоо нэр хүнд олдог энэ хүмүүс бол нөлөөлөгч байдаг. Хүмүүс бол хоёр сонголтыг хийдэг те одоо жишээ нэмчид үзүүлэлээ гэж бодвол одоо илүү мэрэгжлийн те одоо ялангуяа сүүлийн үед хүмүүс их ходоод нойр булчирхай их өвддөг болсон. Тэгэхээр энэ үед бол хамгийн сайн эмч хаана байна? Хамгийн сайн одоо хүний энэ ходоод нойр булчирхайны асуудлыг шийдсэн энэ хүн хаана байна гэж хайдаг. Тэгээд тэр хүн дээр одоо хэдэн төгрөгч гэсэн төлөхөд бэлэн одоо үйлчлэгийг үзүүлдэг. Магадгүй зарим хүмүүс бол хамгийн хямдыг нь сонгодог. Тэгэхээр хямдыг нь сонгох гэсээр байгаад зарим хүмүүс цаг хугацаагаар бас эрүүл мэндээр хохирдог. Тэгээд хямдыг сонгоод илүү өндөр зардалтай байдаг. Харин одоо томоохон одоо үйлчлүүлэгчтэй байдаг юм. Эсвэл энэ ач холбогдлыг мэддэг хүмүүс бол илүү мэрэгжлийн үнийг сонгодог тул хурдан одоо үр дүн төрдөг. Бас хамгийн өндөр үнээр ч гэсэн одоо тухайн одоо ходоод нойр булчирхай гэдэг юм тэр асуудлаа бол шийдэж чаддаг. Тэгэхээр үүнтэй адилхан одоо тэр эмчийн хувьд бол салбартаа бол мэрэгжлийн тоглогч гэж ойлгож болно. Тэр хүмүүс юун дээр гацдаггүй, одоо юуг асуудаггүй,
энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг гарц гаргалгааг мэддэг учраас тэр хүн одоо мэрэгчлэрээ улам илүү суралцаж, улам илүү хөгжиж тэр хэмжээгээр тэр нэр хүндийг олсон байдаг. Гэтэл зарим хүмүүс яагаад мэрэгжлийн биш байдаг вэ гэхээр за зарим нь магадгүй төлөвлөгчтэй байдаг те. За би салбартаа бол мундаг болно доо гэж боддог. Тэгээд тэр одоо магадгүй хотоод нойр булчирхайн чиглэлээр олон ном уншдаг байж болно. Олон ном уншдаг. Тэгээд энэ дээр одоо илүү мэрэгчэндээ л гэж бодоод байдаг. Гэвч одоо үйлдэл хийдэггүй. Тэ одоо өөрөөр хэлбэл яаж энэ төлөвлөгөөгөө бодит болгох дээр ажилтдаг. Маш их мөнгийг алсын хараан дээрээ төвлөрүүлээд одоо гүйцэтгэл дээрээ төвлөрдөг гэсэн. Одоо маш мундаг докторт сурна, тэ гадаад руу сурна, тэгэл их ном уншаал ингээд яваад байдаг. Гэвч эргээд яг хүмүүст сурсан зүйлээ тэр дор нь хэрэгжүүлдэг. За зарим эмчнэр бол чармаагчд байдаг. Тэд маш олон зүйл хийдэг боловч стратеги байдаггүй. За стратеги байдаггүй гэдэг нь одоо юу гэдгийг одоо 3 жилийн дараа, хэдэн жилийн дараа гэхэд би одоо хичнээн хүнд одоо үйлчлэгээ үзүүлчихсэн тийм энэ олон хүмүүст өөрчлөлт хийцэн гэдэг ийм одоо алсын хараа байхгүй учраас одоо зүгээр л чармаагаал тийм ойр зур ирсэн хүмүүст үзүүлээл өөрөө хөгжөөл ингээд өгдөг гэсэн. Харин одоо мэрэгжлийн тийм одоо эмнэлгийн салбартаа мэрэгжлийн тоглогч болохын тулд хүсснээрээ тоглогч болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо эдгээрийг бүгдийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн. Одоо төлөвлөгчтэй сайн чармаагч мөн одоо сайн одоо өөрийгөө илтгэгч. Тэгэхээр мэрэгжлийн тоглогч болохын тулд өөрөөр хэлбэл нэг сумаар хэд хэдэн туулайг онно гэсэн. За англичууд бол ингэж ярьдаг байна. Нэг чулуугаар 2 шуу алах гэдэг. Гэтэл монголчууд болохоор 2 туулай хөвөл хоосоо хоцорно гэж ярьдаг тийм. Гэтэл яг амьдрал дээр бол магадгүй англичууд илүү баян, монголчууд илүү ядууч гэдэг юм ийм ойлголттой байж болно. Гэтэл зорьсон зорилттой хүрэхин тулд ядаж бид нэг сумаар тий 2 3 шуу онох хэрэгтэй. Тэгэхээр бид нарыг бүгднийг хийж байж тий бид нар 10 20 жилийн дараа хийсэн ч одоо бид нар юун дээр одоо илүү оновчтой байсан, юун дээр оновчгүй байсан гэдгийг бодох хэрэгтэй. За магадгүй одоо манай бас сургалтанд тий тухайн бизнесээ хийгээд 10 жил 20 жил болцсон ийм мундаг хүмүүс байж болно. Гэвч одоо зарим хүмүүс л илүү өөр дээрээ төвлөрдөг тий өөр дээр одоо магадгүй сайн хоол идэг. Тэгээд тэр хоолоо сайн хийгээд байдаг. Гэвч өөрийгөө таниулах тал дээр би одоо яаж энэ хоолны жорыг гаргадаг, яаж хүмүүст үйлчлэгээ үзүүлдэг. За миний хоолыг идсэн хүмүүс одоо яаж одоо ямар мэдрэмж авч гэдэг юм уу тэрийг хүмүүст ерөөсөө таниулдаггүй зүгээр л тэрийг хийгээд байдаг. За яг магадгүй тухайн хүний хоолыг идсэн хүмүүс бол мэдчихэж болно. Зөвхөн тэр хүрээний л хүмүүс мэддэг. Тэгээд одоо салбартаа 20 магадгүй 20 30 жил болсон боловч те бас одоо нэр хүнд бол дөнгөж магадгүй 5 жил болсон мөртлөө одоо өөрийгөө айл хэзээ таниулсан бас мундаг инфлюенсерүүд байгаа те тэдэнтэй харьцуулбал хажууд нь юу ч биш байдаг тохиолдол байдаг. За жишээ нь бид нар хоолны салбарт гэвэл тэнгис гэл мэднэ те тэнгис залуухан. За гэвч тэр бол ямар хоолны жорг хийдгүү, яаж хоол хийдгүү, ер нь хүмүүс хоол идэхдээ юуг анхаарах ёстой ч гэдэг юм. Баян хийж байгаа зүйлээ ярьдаг. Одоо тэрийг олон телевиз те олон одоо фейсбүүкээр сурталчилж за бүхэн болгонд нээлттэй байдаг учраас хүмүүс өнөөдөр хэнийг мэдж байна гэвэл магадгүй тэнгисийн хажууд 20 30 40 жилдээ насаараа хоол идсэн магадгүй мастер те ийм олон улдаан тэмцээнд магадгүй төрүүлчихсэн за тухайн ресторанд хамгийн өндөр цалинтай ийм ажил хийдэг хүмүүс байсан ч болно. Гэвч тэнгис шиг те одоо өөрийнхөө нэр хүндийг өсгөхөд мөн одоо бусд хүмүүс нөлөөллийг үзүүлээгүй учраас олон танигдаагүй тэр хэмжээгээр өөрт нь орж ирж байгаа мөнгө бас хоор байж болно те. За энэ дуучин дээр бас тэгдэг те дуучин хэр олон хүнд дууга хүргэж хэр олон хүнд нөлөөлөх тусам нэр хүнд тэр хэмжээгээр мөнгө орж ирдэг. Тэгвэл энэ мөнгө ба нэр хүнд гэдэг бол бас нэг талаар одоо нэг зоосны хоёр тал юм. Та хэр одоо салбартаа нэр хүндтэй нөлөөлөгч байна. Тэр хэмжээгээр таны танилын хүрээ бас одоо борлуулалтын орлого нэмэгддэг юм аа. Тэгэхээр
одоо нэр хүндээ өсгөх хэрэгтэй юм аа. За тэгэхээр зарим хүмүүстэй ялангуяа орон нутгийн нөхцөлд бол яаж олонний танил болох уу, яах вэ гэж бас асууж магадгүй юм. За тэгвэл энэ дээр жишээ нь хамгийн наазахын жишээ бид нар мэргэжлийн холбоод дэлсэж болно. Эсвэл одоо олон хүний үйл ажиллагаа болж байгаа зүйл дээр бид нар одоо танилын хүрээгээ өсгөх хэрэгтэй. Тэгэхээр одоо бол ялангуяа сошиал медиа хэрэгсэл байна те бид нар одоо хөл хорой тогтчихсон энэ үед бол одоо юунд илүү байна вэ гэхээр өглөө освол бид нар утсаа үзэж байна. Тэгэхээр бид нар контентуудыг айгүй сайн бэлдэж гаргах хэрэгтэй. Бид нар за та өөрөөсөө ичиж болно те. Гэхдээ бизнесээсээ бол ичиж болохгүй. Тийм учраас одоо хийж байгаа зүйлдээ өөрөө ихтгэл үнэмшилтэй одоо хийж байгаа зүйлээ одоо хүмүүст их харуулж те одоо таниулах нь их чухал байдаг. Тэр хэмжээгээр бол хүн илүү таныг таньдаг байгаа. Гэхдээ бас таниулна гэчихэд хүмүүсийн бүр ингэ залхааж бас болохгүй. Зарим хүмүүс бол юу гэдгийг бүр фейсбુક дээр бүр домтон болцсон те заавал нэг өөрийгөө харуулахгүй болохгүй юм шиг. За тэгээд өөрөө хөхөд аав ээж ах トゥ ерөөсө бүх амьдралаа дэлгэдэг. Тэгэхээр энэ нь бол бас нэг талаар сошиал бол нийгмийн сүлжээ гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд бид нар одоо маш олон хүмүүстэй найз байдаг боловч тэрний цаана одоо ямар санаатай хүн байгааг бол бид нар мэдэхгүй юм. Тийм учраас одоо контентыг хийхдээ ер нь тодорхой зорилго тавих хэрэгтэй. Тэрнээс биш одоо өөрийгөө таниулж байгаа нь ингээд л бас замраагүй өдөрт одоо маш олон мэдээллийг нэг дор оруулаад зарим өдөр оруулахгүй байх ч юм уу. Тийм бол байж болохгүй. Ер нь бол Facebook маркетингт бол өдөрт нэг 3-аас 2-оос 4 мэдээлэл оруулахад бол болно гэж үздэг. Тэгээ хоорондоо нэг 4-өөс 6 цагийн зайтай. Харин тэрнээс илүү ер нь бол 4 бас ихтэн 4, 5, 6 илүү мэдээлэл оруулъя гэж та өөрөө хүсэж байх юм бол бус мэдээлэлээ стори дээр оруулах хэрэгтэй. Тэгэхээр яагаад нэг дараа олон мэдээллийг оруулж болохгүй вэ гэхээр энэ бол нэг нь нөгөөгийнхөө engage зүйлтийг дарчдаг. Тэгэхээр таны өмнөх оруулсан пост бол дараагийнхаа постыг дарчдаг учраас бид нар энэ дээр илүү анхаарах хэрэгтэй. За тэгээд энэ сошиал медиа одоо орчин үед бол яалтчгүй тухайн хүний одоо нэр хүндтэй салшгүй холбоотой байгаа. За тэгэхээр хүмүүс бол ер нь бол бас эерэг зөв мэдээллийг өгөхгүй бол за маш олон хүмүүс сөрөг мэдээллийг хараад тэрийг шеэрлээ, тэрний дараа комент бичээд ингээд тэр зүйлийг илүү татагддаг ч гэсэн таны ирээдүйн алсын хараа бол таны борлуулалтанд хөтлөх ёстой. Тэгэхээр таны бүтээгдэхүүнийг яаж авах вэ, хэн авах вэ гэдэг дээр бас хөтлөвл одоо эргээд таны үр дүн гардаг. Гэтэл одоо зарим компанид бол би ингээд бүтээгдэхүүний зураг тавиалах юм яриалах хүмүүс ерөөсөө ирж худалдаа авалт хийхгүй юм гэж гомдлоод байдаг. Гэвч энэ бол бас өөрөө цаг хугацааны асуудал байдаг. Та одоо урт удаан хугацаанд хэрэглэгчийн тархинд байршиж за магадгүй тэр хэрэглэгч одоо хэдэн сарын дараагаар таны бүтээгдэхүүнийг худалдаж авч болно. Тийм учраас энд бол яарах хэрэггүй юм аа. За жишээ нь саяхан би нэг таксинд сууж хаад таксины жолооч тэгжсэн. За нэг гүйж байгаа хүүхдийг хараад тэр хүүхдтэй говьлоос байнга гүйдэг. Тэгээ тэрийг би одоо 4 дахь жилээ харж байна. Би Эрдэнэтэд ингээд 5 жилийн өмнө нүүж ирсэн. Тэгээ говьлоос ингээд дандаа л горд руу ороход энэ хүүхд цастай, бороотой одоо ямар ч үед дандаа гүйж идэг. Тэгэхээр энэ хүүхд бол мэрэгжлийн тамирчин байх гэж ингэж ярьж ирсэн. Тэгэхээр тэн дээрээс би бодоод ер нь бол тэр хүүхдийн хувьд зорилготой хүрэхин тулд өдөр болгон л одоо гүйдэг, өдөр болгон тогтмол цагт гүйдэг. Тэр хүүхэд өөртөө ганцаараа ч гэсэн тий цастай байна уу, бороотой байна уу, хүүтэн байна уу, халуун байна уу тэрийг хамааралгүйгээр тэр хүүхэд гүйгэлээд. Тэгвэл тэрийг харж байгаа хүмүүс нэг удаа хараад бол анзаарахгүй тий 5 удаа хараад бас анзаарахгүй. Харин тэрнтэй байнга таарах үедээ тэр хүний одоо эхлээд бол анхаарахгүй байжсэн сүулдэ анзаарч эхэлнэ. Сүулдэ бүр энэ одоо яг тамирчин юм байна. Сүулдэ бүр таньдаг болж эхэлнэ тий. Тэгээд сүулдэ тэр хүүхдийг амжилт гаргахад одоо бүгд хүлээн зөвшөөрч эхэлнэ. Тэгэхээр үүнтэй адилхан таны хийж байгаа зүйл бол шууд хүнд бол танигддаггүй юм аа. Энэ бол
тодорхой хугацаанд хийгддэг те байнгын давтамжтай хийгддэг зүйл байдаг. Тэг үүнтэй адилхан та бас хичээх хэрэгтэй. За миний хувьд бас адилхан. Ер нь бол бизнес төлөвлөгөө чиглэлээр сүүлийн бас тийм яг дагнж ажилласан л 12 жил за ажиллаж байгаа. Тэгэхээр яг бизнес төлөвлөгөө анх бичиж эхлэхэд бол хүмүүс ерөөсөө таньдгүй байсан. Бараг өөр сайн хүн байна уу гэж хайдаг ч юм уу тийм. Тэгэхээр яг би одоо бол тийм мундаг бас болцсон ч биш л дээ. Ер нь бол бас л адилхан суралцсаар бас яг анх бичиж байгаа хүнийг бол гайгүй. Тийм учраас одоо яг төслийн зээл болоод ирэхээр те одоо илүү олон хүмүүст бичүүлэе гэж ханддаг. Тэгээд энэ хандж байгаа зүйл маань бол юу гэдгийг одоо тухайн хүнийг суулгаад яг бодиттой асуултуудыг аваад ер нь бол юу хийх ёстой, юу хийх одоо ямар мэдээлэл шаардлагатай одоо бас нэг төслийн хуралд олон удаа орсон учраас ер нь төслүүд одоо ямар шаардлага тавьдаг гэдгийг бол мэддэгэ. Одоо тэгээ үүнтэй адилхан та бүхэн хийж байгаа зүйлийг хийсээр байх хэрэгтэй. Тэр бол заавал үр дүнд хүрдэгэ. За ингээд өнөөдрийн хичээлээ дуусгая. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.